Уушгчийн ерөөсөн л хүчил төрөгчийг авал бүх эргэтэн тараадаг эргэтэн шүү дээ. Тэ. Тэгэхээр зэрэг хүчил төрөгчгүй бол бүх эргэтэн л үйл ажиллагаа алдагдана гэсэн үг. Цус эргэлтийн систем, зүрх судас, тархи, бөөр гэл бүх эргэтнүүд хүчил төрөгчийн одоо дэмжлэгтэйгээр л үйл ажиллагаагаа явуулж эхэлж. Сайн байцгаана уу? За, өнөөдрийн эрүүл мэндийн подкастаар маань Сонгодоо эмнэлгийн уушгины эмч Нарийн эмч минь оролцсон. Бид хоёрын ярилцах сэдэв маань уушгины өвчлөл болон вакцины шинжилгээний талаарх байх болно. Тэр одоо энэ уушгины өвчлөл ер нь яг таны харж байгаагаар Монгол улсын даяар хэр их вэ? Яг ямар төрлийнх нь өвчлөл ер нь хамгийн их байгаад байна вэ? Уушигтай холбоотой. Уушгины өвчлөл чинь улирлын чанартай харагдаад байдаг шүү дээ. Манай өвлийн одоо юм цаг уурын онцлогтой холбоотойгоор. Тэгтээ ер нь бол яг нийт өвчлөлийн дунд, одоо нийт нэг халдварт бус өвчлөлийн дунд болохоор уушгины өвчлөл тоон үзүүлэлтээрээ жоохон одоо дөрөвдүгээр байрч гэдэг юм уу, тийм тэргүүн байр эзэлж чаддгүй. Нас суралтынхаа хувьд бол болон хүндрэлээрийн бол нэлийн одоо агсан өндөр байр эзэлж явдаг. За, ялангуяа хавдрын өвчлөлийн дотор бол уушгины хавдар бол нэгдүгээр, нас суралтынхаа хувьд нэгдүгээрээр, а яаралтай тусламжийн одоо эмнэлгийн тусламж аваад амжилтгүй болж байгаа хэлбэр дээр уушгины нас суралт айгүй өндөр хувьтай байдаг байна. Тэгэхээр зэрэг энэ цаана уушгины тоон үзүүлэлт маань бас биднэрт хангалтгүй байгаад байна гэдэг нь онцлогтой холбоотой. Энэ дээр бидний судалгааны ажил бас дутуу хийгдэж байгаа холбоотой. Хүмүүс яг мэргэжлийн эмчид хандаж энэ бүртгэл хийгдэхгүй байгаатай холбоотой гэж нөгөө талаас харагдаж байгаа. Яагаад дэлхийн нийтээр уушгины өвчлөл ихсээ? Ингээд жил болгон өвлийн дөрвөн улиралд ингээд ерөнхийдөө сүүлийн одоо дөрвөн улирлын гурван улиралд нь уушгины өвчлөл ингээд ажиглагдах болчлоо шүү дээ. Ялангуяа 2019 оноос хойш, одоо ковидын ос хойш бол уушгины өвчлөлийн тохиолдол бол нэмэгдэж байгаа гэж үзэж байгаа. За, нэмэгдэж байгаа гэдэг нь юу юм гэхээр олон улсын яг тоон үзүүлэлтээр болохоор одоо нөгөө байрлал маань уушгины өвчлөл 3 дугаарт бичигдэх боллоо гэж үзэж байгаа. Тэгэхээр ковидын дараах уушгины одоо ковид тохиолдол, ковид 19-ийн тохиолдлын дараа хүмүүсүүдийн уушгин дээр анхаарал тавих байдал бас харьцангуй идэвхтэй болсон гэж харж байгаа. Яагаад гэвэл хүн болгонд уушгины шинж тэмдэг илэрч байгаа. Нөгөө шинж тэмдэг нь одоо тодорхой эм хэрэглээд анхны арга хэмжээнүүдийг аваад эдгэрэхгүй их удаан явцтай харагдаж байгаа. Удаан хугацааны ханиалгалт илэрч байгаа. А тэрнээсээ үүдээд өөрт бол илэрч байгаа зовиуруудыг ганц хоёр шинжилгээгээр үнэлээд, за, энэ дэр бол зүгээр байна. Би бол зүгээр л энгийн ханиад байна гэсэн ойлголтоор бол явдаг. Тэгэхээр цаана нь бол бидний бас уур амьсгал, хуучин биднэрт ажиглагдчихсэн уушгины өвчлүүд, өвчилж исэн тохиолдлууд энэ төр үндэслээд шинээр гарч ирж байгаа уушгины вирусын халдварууд юм уу, хавсарсан хэлбэрийн халдварууд, уушгины өөрт бол тухайн хувь хүнд ч гэсэн уушгины шинэ тохиолдлууд, одоо шинэ өвчлөл шинээр үүсэж байгаа гэдгийг анзаарахгүй. Нарийн эмч маань уушгины эмч, тэгэхээр бид нар одоо өвөл болгон ханиад хүрээд ингээд идэхээ болчиход байгаа тохиолдол бидний дунд маш их байгаа. Хүүхдүүд маань ялангуяа бүгдээр өвөл болгон ханиад хүрээд маш их хэмжээний антибиотик ууж байна. Тэгэхээр хүн болгонд байдаг одоо асуудлын талаар өнөөдөр бид ярилцах юм л та. Тэгэхээр одоо энэ ханаагаад яваад идэг, ерөөсөө идэхээ болчдөг, тий. Идэхгүй ингээл нэг ханиадны юм уугаад нэг халуун малуунд буурсан ирнээсээ ханаагаал яваад идэг проблем хүн болгонд байгаад байна л та. Тэгэхээр энийг одоо ер нь яах ёстой юм бэ? Ингээл ханаагаал яваад байх ёстой юм уу? Эсвэл дахиад эмчтэй үзүүлээд шинжилгээ хийлгэх ёстой юм уу? Энэ шинж тэмдэг илрээд үргэлжлээд удаан хугацаагаар, одоо удаан олон хоногоор үргэлжилсэн энэ шинж тэмдэг бол ер нь ковид 19-ийн дараагаас эхлээд байгаа байхгүй юу? Ийм онцлогтой. Хуучин бол энэ шинж тэмдэг бол ихэвчлэн тамхи татдаг. Уушгины хуучин өвчнөр, ялангуяа сөрөгийн өвчнөр өвдөж исэн. За, тэгээд ер нь багасаа уушгины өвчлөлд олон өртөж исэн тэр хүүхдүүдийн хүмүүст их тохиолддог байсан хэлбэрлэлт шинж тэмдэг л дээ. А ковид 19-ийн дараагаар энэ бол удаан хугацаагаар ханиалгалт, ханиа төрлөө, вирусын халдвар юм шиг байна. Анхны арга хэмжээ авлаа, үргэлжлээд идэг. Олон хоног. Тэгснээ нэг өдөр гайгүй юм шиг, дараагийн өдөр дахиад ажиглагдаад, за, эмчтэр очих гэсэн чи арай гайгүй ч юм шиг гэд ингэж байгаа шүү дээ. Яг очих гэхээр хэцүү. Тэгэл нэг жоохон хүүт юм уучаар дороос идэрчдэг, тий. Одоо бид нар бол судалгааг одоо бүрэн хийж дэлхийн нийтээр дуусаагүй л юм л та. Тий. Эмч эцсийн үр дүн бол бас ингээд урьдчилсан байдлаар бол судалгааны үр дүнгууд бол гарч байгаа гэсэн үг. Энэ удаан хугацааны ханиалгалт энэ төр бол ялангуяа энэ үл юуны үндсэн дээр гэхлээрэ нөгөө ковид вирусээс улбалсан тийм вирусын төрлийн нэг хэлбэрэл гэж үзэж байгаа. Гэхдээ яг 24 оны одоо 4-р сарын улирлын энэ 4-р сарын өвчлөлийн энэ байдлыг хараад үзэхэд томоогийн вирусын өвчлөлийн наслаг нь айгүй өндөр байгаа байхгүй тохиолдлууд нь хамгийн өндөр хувьтай. Тэгэд дараад нь ковид вирус орж байгаа. Тэгэхээр ковид вирусын тохиолдол буюу хавсарсан вирусын халдварууд бас л үргэлжлээд байгаа гэсэн. Та одоо энэ олон жил уушгины эмч хийж яхад ер нь Монгол хүмүүстээр хамгийн их одоо асуудал үүсгэдэг яг уушгины өвчний хувьд хамгийн их одоо өвчлөдөг төрлийн өвчин нь ямар өвчин байх вэ? За манай орны хувьд байтугай дэлхийн нийтээр л ер нь тийм байдаг. Уушгины өвчлөлийн тохиолдлын бараг 80% нь уушгины бөглөрөлт өвчин гэж байдаг. За бөглөрөлт өвчин гэхэр хүмүүс бол бас сайн ойлгодгүй л дээ. За астм гэх юм бол одоо хүмүүс бактери гэх юм бол илүү сайн ойлгодог. Ерөнхийдөө бактериатай төстэй ийм уушгины залуучуудын хувьд, хүүхдүүдийн хувьд бол бактери, астм гэж ярьчаад ерөнхийдөө насан туршидтэй буюу жоохон дунд иргэн наснаас дээш бол ялангуяа 35-аас дээш насанд уушгины бөглөрөлт өвчин гэж яриад байгаа. Тэгэхээр зэрэг энэ бөглөрөлт өвчин чинь астм, энэ бөглөрөлт өвчин бидний энэ агаарын орчин, агаарын бохирдол, тэгэл нөгөө харшил, тамхи таталт, тэгээд амьдралын дэглэм энэ төртө бүгд тэр байтугай жинтэй хүртэл холбоотой. Тийм. Бөглөрөлт гэхээр одоо уушгины сургууд нь бөглөрч чинь гэсэн үг. Ямар шинж тэмдэг өгөөд би одоо уушгины бөглөрөлт болж байгаа юм байна. Тийм, одоо ерөнхийдөө тийм, ковидын дараа бол ер нь уушгины бөглөрөлт өвчний тохиолдол эрс нэмэгдсэн. Яагаад хүмүүс ковидор нас уралт өндөр байсан? Тэгэхээр энэ хүмүүсүүд эдгэр хүмүүсүүд дандаа уушгины агаар дамжуулах замын бөглөрлийн шинжтэй хүмүүсүүдэд илүү хүнд туссан. Яагаад гэвэл агаар дамжуулах зам маань чөлөөтэй биш, бач урал өгөөд амьсгалын дутагдалд амрах ороод исэн байна ш. Тэгэхээр энийг бол өөрөө бас оншилж бол болно. Оншлоход айгүй хялбар. Тухайн хүн чи одоо ингээд явхад өглөө сэрээд ингээ хүн ханиалгадаг тий. Ханиалгаа цэр гарна. За явхад ингээ амьсгаадад идэг. За энэ бол амьсгааталт бол тарган хүндч байна, зүрх судасны өвчнө хүндч байна, тамхи татдаг хүндч байна гэд бодоход ерөнхийдөө өөр анзаарах хэрэгтэй. Би ер нь энэ амьсгааталт маань надад альнаас нь эхлээд байна вэ гэдгийг анзаарах нь. Өөрөөр хэлбэл ингээ хамт үеийнхэнтэйгээ явж гад ингээд тэрнийхээ алхаа гүйцэж гин үү, шатаар өгсөд явхад би амьсгааж гин үү. За нэгдүгüрт нь, хоёрдугüрт нь гэхэд өглөө сэрээд хүн ханиалгаад идэг шүү дээ. Энэ бол хүн болгон дээр бас байдгүй. Ханиалгах бол хамгийн эртний шинж байхгүй юу? Цэр гараад өглөө ханиалгаад цэр гарч ийн гэдэг бол бас л тамхи татдагч вэ, татдаггүй ч уушгины агаар дамжуулах замын саатал ямар нэгэн хэмжээгээр үүсэж байна гэдгийг бас тохио. Тэгэхээр хэрвээ өглөө босоод ханиаж ивэл эсвэл алхахтаа ч юм уу ямар нэгэн жоохон тасал хийгээд амьсгаатаад байвал та уушгины бөглөрөлтөй байх магадлал өндөртэй гэж бодоод эмчтэр очих нь шүү дээ. Тэгэхээр очиход үзүүлэхээр ер нь ямар шинжилгээнүүд хийж иж энэ уушгины бөглөрөлтөй байна вэ гэдгийг оншилж гаргаж ирд юм бол. Энэ дээр бол одоо энгийн шинжилгээнүүд хамгийн одоо энгийн шинжилгээнд амьсгалын багтаамж үзээд нэг секундэд нь гаргаж агарын хурдыг хэмждэг. Зүгээр нэг эмчийн өрөөнд орж ирээд хажуу талын өрөөнд шинжилгээний өрөөнд нь ороод өөрийнхөө амьсгал гаргаж байгаа чадамжийг хэмжиж болно. А зүгээр нарийн одоо юу арай жоохон нарийн бүх үзүүлэлтийг үзэх шинжилгээ амьсгалын багтаамжийн шинжилгээг бүтнээр нь шинжилгээ хийж болно. А нөгөө талаар би өөрөө бас тодорхой хэмжээгээр хит мэдрэгшил байна үгүй юу? Харшлын суур ямар байна? Нөгөө зүгээр энгийн шинжилгээнүүдээс гадна арай жоохон нарийсгаад мэдрэгшил гэдэг юм нь их өндөр байна үгүй юу? Тэд нар нөгөө астм ийм уушгины бөглөрөлт өвчин үүсэх үндсэн шалтгаан. Тэр хүнийг тодорхойлох эрт одоо илрүүлэх бас нэг шинжилгээ болдог. За нөгөө талаар ковидын дараа яагаад уушгины бөглөрөлт өвчин ихсээд байна вэ? Тэ? Тэр яг уушгины өөрсдөө хүн болгон ковидоор өвдөөд би явахдаа амьсгаад ч гинэ. Миний ачаал даах чадвар ямар болсон байна вэ гэдгийг бас дүгнэж харж явах хэрэгтэй. Ковид үед бол бид нар ерөөсөн шинжилгээнд тулигтай хамрагдаж чадаагүй. За хүн амын өвчлөлийн өвдсөн хүн амын тодорхой хэсэг нь бол рентген зураг авахгуулаад компьютер хийлгээд за цусны шинжилгээнүүд өгөөд шинжилгээнд хамрагдсан байгаа. Тэгэхдээ ихэнх нь бол хамрагдчихдаг. Яагаад гэвэл зэрэг ерөнхийдөө рентген зурган дээр айгүй бага мэдээлэл өгдөг. Вирусын халдвар бол рентген зурган дээр маш бага мэдээлэл өгдөг. Тэгсэн мөртлөө уушгийг гэмтээх чадвар нь маш өндөр байдаг. Тэгэхээр энэ бол зүгээр вирусын халдвар чинь ганц дан уушгийг гэмтээдгүй. Амьсгалын зам одоо агаар дамжуулах замыг хамт гэмтээдэг. Тэгээд тэр уушгины бөглөрөлт өвчин бол агаар дамжуулах замын өвчин байхгүй. Ер нь бол уушгины өвчлөл гээд байгаа тэр уушгинд фиброз үүслээ, хатуурал, сорвижилт үүслээ гэдэг чи яг уушгины эдэд явагдаад байгаа өөрчлөлт. Гэхдээ монголчуудын дунд бол бөглөрөл нь хамгийн их байгаад байгаа юм шүү дээ. Ер нь бөглөрөл үсээ цаашаа хүндрээд явдаг бах тий. Тийм, бөглөрөл чинь айгүй олон юмнаас шалтгаалж. Ер нь бол Улаанбаатар хотод ингээд бага наснаасаа эхлээд амьдэрсэн. Тэгээд дээрээс нь бас өөрөө тамхи татдаг бол уушгины бөглөрөлт өвчин бол тэгэл уушгины бөглөрлийн өвчин нийтлэхээр маш их байгаа юм байна. Тэгэхээр энийг одоо ингээд эмчлүүлэхгүй, онцлуулахгүй удаан яваад байвал ямар хүндрэл дараа нь өгөх вэ? Уушгичээ ерөөсөн л хүчил төрөгчийг авал бүх эргэтэн тараадаг эргэтэн шүү дээ. Тэ? Тэгэхээр зэрэг хүчил төрөгчгүй бол бүх эргэтэнд л үйл ажиллагаа алдагдана гэсэн үг. Цус эргэлтийн систем, зүрх судас, тархи, бөөр гэл бүх эргэтнүүд хүчил төрөгчийн одоо дэмжлэгтэйгээр л үйл ажиллагаагаа явуулж эхэлж. Зүрх судасны хүчил маш өндөр байна. Гээл ингээд байгаа шүү дээ. Энийний чинь цаана ерөөсөл хэдэн настай хүмүүс зүрх судасаар өвддөг. Ихэвчлэн дандаа настай хүмүүс үстэй. Дундаас дээш насныхан байгаа шүү дээ. Зүрх судасны хүчлэл настайгаа, настай хүмүүсүүд. За бай гэхэд 55-аас дээш насных өвчлөл өндөр байна. За даралт ихсэлт бол ерөнхийдөө залуучсан. Эдгээрийн чинь үндсэн шалтгаан нь уушгины өвчлөлтэй суур болж өгч. Уушиг л өөрөө талбайгаараа айгүй том хэрэгтэй. Хоёр тэгээд талбай томтой үйл ажиллагаа нь айгүй сайн гэж бас өөрөө өөрийгөө цэвэрлүүлэх чадамж бол сайтай, цэвэрлэх чадамж сайтай. Цус эргэлт айгүй сайтай хэрэгтэй. Тэгэхээр зэрэг ер нь бага хэмжээний юмд өртсөн ч гэсэн шинж тэмдэг бүдэг явагдаад байдаг. Ялангуяа манайх шиг оролц оронд бол сөрөгийн тохиолдол айгүй өндөр. Залуучуудын дунд. Сөрөөч уг нь одоо хөгжлийн орнуудад бүр баг устцсан өвчин шүү дээ, тий. Тэгэхэд манад бол бүр тархалт маш өндөртэй байгаад байгаа юм байна. Тий. Ер нь ядуу бүрэн орнуудын за төвчний өвчин шүү дээ, тий. Гэхдээ ер нь анхаарал татсан 15 жилийн өмнө л ер нь сөрөгийн тохиолдол өндөр байсан. Одоо ч гэсэн өндөр л байна. Тэгэхээр зэрэг сөрөгийн тохиолдол залуу байхдаа сөрөгийн халдвар бол залуучуудын дунд хамгийн өндөр. Яагаад гэдэм юм бол? Тэгэхээр залуучууд бол нөгөө нэг танхимд хамт амьдрах, бие биентэйгээ хамт байх хугацаа их өндөр. За залуутай сөрөөр өвжсэн уушгины сорвижилт үүсгэж идэгдэг өвчин байх юм байна шүү. Хоёрдугаарт нь энэ настай хүмүүсийн зүрх судасны одоо зүрхний ишеми гэдэг байгаа шүү дээ, тийм. Зүрх энэ ишеми болон инфарктууд тархины цус харгалтын энэ төр үндсэн шалтгаан уушгины бөглөрөлт өвчин. Тэгвэл бүр маш ноцтой юм биш. Дараа нь ийм олон олон хүндрэлт одоо очихгүй тулд нэг жоохон ханаагаад ингээд яваад байгаа тоохгүй орхиж өрөөсөө болохгүй юм тий. Яагаад тэр 5 10 жилийн дараа ийм ноцтой одоо өхөл төрөх боломжтой өвчнүүдийн суур болдог юм байна гэж ойлголоо зөв үү? Тэгээ энэний чинь тэгээд тухайн уушгины бөглөрөлт өвчин шинж одоо ингээд цэр тэглээд дууны өнгө өөрчлөгдөөд ханиалгалт ингээ удаан хугацаагаар үргэлжлээд за ерөнхийдөө нэг жоох амьсгаадах шинж тэмдэг ажиглагдаад заримдаа зүгээр болчоод ч гэдэг юм. Эднэр чинь уушгины бас бөглөрлийн эрт үеийн шинжүүд. Шинжилгээнд дээр гарахгүй гэж бас болно. Тэгэхээр энэ уушгины бөглөрөлтийг одоо эмчлэхэд хэр хэцүү вэ? Одоо амархан эмчилчихдээ юм уу? Ер нь яаж эмчилдэг вэ уушгины бөглөрөлтийг? Тэгээ эрт үед бол бид нэр ингээд шинж тэмдэг маягаар илэрч байгаа. Ер нь удаан хугацаагаар үе давтамж ихтэй шинж тэмдэг илрээд байгаа үед бол эмчлэхэд бас бөглөрлийн эрт үеийг бол онцлоод эмчлэхэд бол бас энгийн аргууд бол байж болно. Хүн өөрөө заавал одоо нэг том том шинжилгээ хийх гээд байхгүйгээр амьсгалын хурдыг тогтоодог энгийн шинжилгээнүүд хэд мэдрэгчлийн шинжилгээнүүд өгч чад шинжилгээнүүд өгч болно. Эмч зөвлөгөө авч болно гэсэн үг байна. Нилээн одоо тамхи татдаг, одоо уушгины өвчлөлөөр олон дахин өвддөг. Тэгээ шинж тэмдэг удаан хугацаагаар ингээд үргэлжлээд байгаа хүмүүсүүдийг дагалдаж бөглөрөл өвчний ялгаан онцлогоог бас арай жоохон нарийн хийж өгдөг гэсэн. Сүрээгээр залуучууд өвдөж байна. Яагаад гэвэл олноороо нэг дор цугларч байна гэж. Тэгэхээр бид нэр олноороо нэг дор цугларсан байжгаад нэгийгээ сүрээтэй гэдгийг яаж мэдэх вэ? Одоо тэр сүрээгийн халдвар би бас авмааргүй ш. Тэгэхээр сүрээтэй үнийг би яаж мэдэх вэ? Ер нь сүрээ удаан хугацаагаар ханиалгаж байгаа. Ялангуяа 3-7 хоног буюу түүнээс дээш хугацаагаар ханиалгаж байгаа юм бол сүрээгийн шинжилгээг заавал өгөх ёстой. Би тамхи татдаг, архаг ханиалгалтай хүн гэж яваад ич болохгүй юм шүү дээ. Тэгэхээр бол заавал залуу хүн биш. Настай хүн ч гэсэн сөрөг өвдөх тохиолдол одоо тохиолдлын хувь бол өндөр. Ялангуяа уушгины өвчлөл ингээд эмнэлэг хэд хэдэн 2-3 эмнэлэг дамжаад онц тодорхой биш, өвчин эдгэрэхгүй байгаа өвчтнүүд ингээд зөвлөгөө аваад яваад байгаа улсуудыг сөрөг нарийн шинжилгээ хийгээд үзэхээр тохиолдол бол бас тийм баг биш хувьтай гарч ирдэг. Тэгэхээр хамт олон дунд шинжилгээ хийхгүй бол бид нар мэдэхгүй шүү. Тийм байна. Тэгэхээр хамт олон дунд чинь 14 хоногоос дээш ханиагаад яваад байгаа хүн байвал сүрээгийн шинжилгээ заавал хийх сануулчулаагүй зүгээр юм байна те. Тэр чинь өөрийгөө тэрнээс цаашаа гэр бүлийн ингээ бүх гишүүдээ сүрээгээс хамгаалж ийн гэсэн үг. Яагаад тэр чинь шууд агаар туслаар хангалтж байгаа болохоор айгүй хэцүү өвчин гэж ойлгож байгаа. Хэцүү гэдэг нөгөө урт хугацааны турш маш өндөр дозоор антибиотик уудаг эмчилгээтэй гэж ойлгоод байгаа шүү дээ. Яг сөрөг эмчилгээ оншиж ижил эмчилгээний асуудал яригдана л да. Тэгэхээр зэрэг ер нь сөрөг сүрээ чинь бол онцлоход бол айгүй хялбар шүү дээ. Аа за. Тухайн дүүрэг болгон дээр байгаа. Тий. Дүүрэг болон бараг одоо дүүрэг болгон дээр сөрөгийн үндсийн сөрөгийн төв одоо тасаг гэж байгаа. Очоод шинжилгээ өгнө. Сөрөгийн шинжилгээ бол үнэгүй. А үн төлбөргүй гэдэг юм төлбөргүй. Аа за. Тэгээд ер нь энгийн сэрний шинжилгээ хийгдэл тэрэн дээр чинь сөрөг халдвар байна уу юу гэж онцлно. Тэгэхээр хүмүүс ерөөсөн ялангуяа ковидоос хойш бол сөрөгийн шинжилгээ өгөх нь бол айгүй бага байгаад байгаа. Итгэл муутай. Яагаад гэвэл зэрэг ковидор өвдсөн дараа л ингээ ханиалгадаг болсон. А сүрээтэй гэж ерөөсөө бодохгүй байна. Яг л гадуур одоо 2-3 эмнэлгээр явчаад ирж ингээ зөвлөгөө авч байгаа хүмүүсүүдийг харахад удаан хугацаагаар 2-3 сараар явцсан. Бараг жил шахуу, сүүлийн жил шахуу энэ төр ханиалгаж байгаа. Энэ төр хүмүүсүүд биш. Тэгээ эдгээрийн хүмүүсүүд ерөөсөн сөрөгийн шинжилгээ хийлгээгүй байгаа. Ковидоос л хойш ковид-19-ийн дараах халдварын дараа би ингээ удаан ханиалгадаг болсон. Энэ шинж тэмдэг бол бас энэ өвчний дараагаар ч илэрч байгаа. А ер нь 3-7 хоног ер нь удаан хугацаагаар ханиалгаж байгаа хүмүүсүүд бол сөрийн шинжилгээг заавал өгсөн. Нэг талаар гэр бүлээ хамгаална, нөгөө талаар бусдад тарахгүй. Энд чинь нийгмийн халдварт өвчин. Тийм, нийгмийн халдварт өвчин маш ноцтой өвчин шүү дээ. Тэгэхээр ер нь бол ойр тойронд байгаа хүмүүсээ анзаарч чад 2-7 хоногоос дээш ханиаж байгаа. Ямар нэгэн ханиалга нь зогсохгүй санагдаад ивэл дүүрэг дээр очиод үнэгүй сөрөгийн шинжилгээ өгчхөө гэд явуулчихад ер нь бол гэмгүй юм байна шүү дээ. Тэгтээ тэр хүмүүс шинжилгээг нь үнэгүй авчийн. Аа тэгээд тэр хүн чирэг сүрээтэй хам бол ойр тойрныхаа маш олон хүнд дамжуулаад цаатлынхаа гэр бүлийн хүмүүст тарах магадaltaй учраас энэ бол маш чухал одоо гэр бүлээ хайртай хүмүүсээ хамгаалах маш чухал арга юм байна гэж ойлголоо. За тэгэхээр та бас вакцины шинжилгээний хариуг сонготой эмнэлэг дээр өгөөд нэлээд олон жил болж байгаа. Сонготой эмнэлэг чинь ер нь бол вакцины шинжилгээ Монголд анх нэвтрүүлсэн газар гэж ойлгосон миний одоо ойлгосноор. Тэгэхээр маш олон байгууллагууд, уул уурхайн компаниуд гэл бүгдээрээ л сонготой эмнэлэг дээр маш олноороо шинжилгээ өгч байна. Тэгээд та нийтлээд нийтэд нь ингээ вакцин харж байгаа шүү дээ. Вакцин шинжилгээний одоо үр дүнг тухайн танилцуулж хад монголчуудын дунд нийтлэг байгаа ямар өвчлөл байна вэ? Энэ дээр одоо ялангуяа нэг ингэчгээсэй гэж хэлэх хэлчмээр санагддаг тийм зөвлөгөөнүүд танд юу байна? А урьдчилан сэргийлэх үзлэг буюу энэ багц онцлогоог бид нар 2007 оноос эхлэн хэрэгжүүлсэн. Маш олон хувилбараар зохиож, маш олон газрын одоо энэ туршлагуудыг судалж, янз бүрийн байдлаар энэ урьдчилан сэргийлэх үзлэгийг зохиож хэрэгжүүлж байгаа. Ингээ сүүлийн олон жилийн судалгаануудыг шинжилгээний үр дүнгийг хараад байхад хамгийн өндөр өвчлөл ходоод гэдсний өвчлөл. Хеликобактер. За хеликобактертэй шалтгаантай, хеликобактерийн шалтгаангүй. За хавдрын өрсөлдөл эрсдлүүд одоо хотоодны хавдрын эрсдлүүдийг маш эрт үед бол оншилж чадж байгаа. Эрт үед оншилсноороо хавдарч шилжих боломжийг бүрэн эмчлэх боломжтой болж байгаа. Янз бүрийн арга. Эмийн эмчилгээгээр болон дурангийн аргаар. За хоёрдугаарт нь сахарын эрсдлүүдийг маш их өндөр эрт оншилж байна. Сахар одоо өртөх одоо сахарын өвчлөл үүс одоо тухайн хүнд бий болж эхэлж байна. Эрсдэл маш өндөр байна гэдгийг эрт онцлоод зөвлөгөө. За янз бүрийн харуултууд зүрхний эрсдлүүд. За ингээд харахад бол нийт ингээд хүн амын массаар нь аваад харахад хотод гэдсний өвчлөл их байна. Ялангуяа бүдүүн гэдсний полипууд. Ямар хүмүүс их байгаад байгаад вэ гэд ингээд харахад дандаа дундаас дээш нас. Тэгэхээр зэрэг багц онцлогоо гэдэг албан байгууллага маш их олноороо хамрагддаг тийм. Тэгэхээр албан байгууллагын багц онцлогоог төлөвлөж байгаа хүмүүсүүд энэ дэр бас айгүй анхаарах хэрэгтэй. Тухайн хүн жилдээ нэг л удаа хийгдэж байгаа эрүүл мэндийн цогц үнэлгээ. Эрүүл мэндийн цогц үнэлгээг зөвхөн ганц нэг цусны шинжилгээ эхо зүрхний дэвшлэгээр уушгины зургаар үнэлж болохгүй нэ. Одоо өвчлөлийн одоо чиг хандлага өөр болсон. Одоо эрт залуу одоо насанд янз бүрийн өвчлөл тохиолдох боломжтой болсон. Ажлын онцлог, гэр бүлийн онцлог, хувь хүний онцлогийг бас харгалзаж байгаа. Хичнээн хувьд ажилчдын хэд хэдэн бүлэг болгож бас хувааж ялгаж болно. Ганцхан юмэр биш. Тэгэхээр зэрэг манай сонгодоо эмнэлэг дээр тухайн байгууллагатай ажилчдын хэдэн хувийн залуучууд насны бүлгээр, өвчлөлийн бүлгээр нийт урд нь хийгдчихсэн онцлогооных нь үр дүнгийнх нь үзүүлэлтээр нь багц онцлогоог бол төлөвлөж өгдөг. Тэгэхээр албан байгууллагууд ч гэсэн төдөн нэг хүнд оногдож байгаа төсөвтөө хязгаарлагдах айгүй хариуцлагатай асуудал байхгүй. Тэгэхээр энийг хүртэл айгүй сайн тухайн хүндээ хамгийн ашигтай, хамгийн өвчнийг бид нар илрүүлж болох эрсдлийн үнэлгээ одоо нэлийн өндөр үр дүнтэй гаргаж ирэх тийм шинжилгээнүүдийг төлөвлөж өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл хувь хүн тухайн жилийнхэн багцсан шинжилгээнд орцсон эрүүл мэндийн үнэлгээг бүрэн хийгдсэн гэсэн ойлголттой явж байдаг. Тэгэхээр байгууллагуудад одоо сүүлийн үед бол нөгөө эдийн засгийн үнэлгээ гэсэн болоод багц шинжилгээний үнэлгээ жоохон өндөр байгаа. Тэгэхээр энийг бол бид нар зөвхөн байгууллага ганцаараа шийдэх гэдэг юм байхгүй. Энэ чинь даатгалын систем гэдэг айгүй чухал. Одоо эрүүл мэндийн хувь хүн ч ялгаагүй, байгууллага хамт олон ч ялгаагүй шийдэж болох айгүй ам. Одоо энгийн хялбар гэдэг юм уу тий төхөмтэй асуудал болчиход байгаа шүү дээ. Энийг бол ашиглах хэрэгтэй. Тэгжээжиж багц шинжилгээний ач холбогдлыг өндөр гаргаж ирэх. Багц шинжилгээ хийснээрээ бид нар ялангуяа манайх шиг энэ төвлөрсөн нарийн мэргэжлийн эмнэлэг дээр багц онцлогоо хийнэ гэдэг бол маш одоо үр дүнтэй асуудал. Одоо Солонгост байна, Японд байна. Ялангуяа би Японд ингээд их сургуулийн эмнэлэг дээр багц онцлогоо хийж байгаа. Автобусаар хүмүүс их сургуулийнхаа эмнэлэг дээр яг ийм төрөлдсөн нарийн мэргэжлийн эмч нар ингээд цугларсан арга хэмжээг тэр дорн авах тийм хэмжээний газар хийдэггүй байхгүй. Бүр онцлогооны багц онцлогооныхын тасгууд нь бүр хол тусдаа байр зохиогддог. Үслэгээ. Тэгэхээр зэрэг сонгодоо эмнэлэг энэ төр бол ерөнхийдөө яг нэг дур ян нарийн мэргэжлийнхэн бүх нарийн мэргэжлийн эмчийн одоо ийм хүрээнд зохиогдож байгаа илүү их онцлогтой. Тэр нь нэгдүгüрт нь дараагийн хувь хүндэн болон тэр хамт олон эрүүл мэндийн асуудлыг дараагийн шатлалын асуудлыг шийдэхэд маш богино хугацаа цаг алдахгүй хүргэнэ л гэсэн үг. Багц шинжилгээгээр уушгины асуудалтай гардаг хүмүүсийн тоо ер нь хэр их байгаа вэ? Уушгины өвчний яг онцлогоог зориуд нөгөө багц шинжилгээнд оруулж өгөхгүй л бол байгууллагууд ч өөрсдөө за оруулж өгөхгүй бол энийг бол нарийн бас шинжилгээнд хамрагдчих чадахгүй байгаа байхгүй. Ялангуяа уул уурхайн байгууллагууд энийг бол яг нарийн оруулж өгдөг. А өөрөөр хэлбэл уушгины багтаамжийн шинжилгээ, хэд мэдрэгчлийн шинжилгээ, рентген зураг, компьютер томограм, тий, цэрний шинжилгээ, сүргийн илрүүлэх шинжилгээ гэдэг. Эднэрийг бол яг зориуд тусгаж өгчээж л орно. Түүнээс дөрөш одоо сүүлийн үеийн энэ уушгины нийлм олон өвчнүүдийн чинь өөрчлөлтүүд нь рентген энгийн рентген зургаар илэрхэд их төвөгтэй болчиход байгаа. Тэгэхээр уушгины өвчнийг ер нь ингээд илүүлэхэд ямар ямар шинжилгээ хийж иж одоо уушгины бүрэн онцлогоо гэж үздэг вэ? Уушгины бүрэн онцлогоо цусны шинжилгээ. Цусны шинжилгээнүүдийг дээрэс нь хэд мэдрэгчлийн шинжилгээ, амьсгалын багтаамжийн үзүүлэлт, рентген зураг, компьютер томограм, цэрний шинжилгээ. Энэ 6 төрлийн шинжилгээ өгсөн байхад уушгаа бүрэн онцлогчлаа. Ер нь бол гэж үзэх юм тий. Тэгээ шаардлагатай бол дурангийн шинжилгээ гэдэг нь. Уушгины дурангийн шинжилгээ гэж нэмэгдэж болно. Багш шинжилгээнд хамрагдсан юм чинь миний уушиг зүгээрээ гэж бас явж болохгүй нэ. Яагаад гэвэл энэ 6 шинжилгээг өгөөгүй учраас бас ямар ч байж магадгүй. Тэгсэрнээсээ жоохон ханаагаад яваад байгаа бол заавал ер нь бол энэ өөрөө очиод энэ 6 шинжилгээг өгчих бүрэн боломжтой байгаа нь шүү дээ. Вакцины шинжилгээний өгсөн хүмүүсүүдээр хариу авах гэж байгаа хамгийн ихний асуулт. За, тамхи татдаггүй гэж асууж байгаа шүү дээ. Энэ бол биднэрт аягүй өндөр мэдээлэл байдаг байхгүй юу? Нөгөө цус эргэлтийн системд нь яаж нөлөөлж байна? Зүрх судасны систем, ходоодны үнэлгээ, тэ, уушгины үнэлгээ гэдэг ингээд бусад эрхтнүүдийн үнэлгээг өгөхөд тамхи бол аягүй чухал. Тийм ээ. Арх уудгүй гэж асуухгүй хамгийн түрүүнд тамхи татдаггүй гэж асуух. Яагаад гэвэл систем тэр чигээр нөлөөлж байна, тий. Тамхи цөөхөн татдаг хүмүүсүүдийн өвчлөл, тамхи их татдаг, олон тоотой татдаг, одоо бүтэн хайрцаг, хоёр хайрцаг татдаг хүмүүсүүд байна шүү дээ. А өдөрт 3 4 ширхэг татдаг, а хаяа нэг татдаг ч гэдэм юм. Хүмүүсүүдийн өвчлөлийн одоо нөлөө, хор нөлөө ялгаатай шүү дээ. Ялгаатай харагддаг эрүүл мэндийн үзлэг дээр. Хамгийн түрүүнд ходоодны зураглалыг л харахад ялгаатай харагддаг байхгүй юу? Ходоод чинь одоо хеликобактер байхгүй юм үүссэн хэрнээ яагаад өөрийнх нь одоо ходоодны салстын тэр өөрчлөлт чанар иргэд хэвийн байдалд орохгүй байгаа юм бэ? Яагаад нөгөө хавдрын урсдал, эрсдэлт өвчнүүд байгаад байгаа юм бэ гэдэг чинь. Ялангуяа бүдүүн гэдсний полипууд олон тооны ургацгууд жил болгон гараад байгаа юм бэ? Эн чинь дандаа тамхи таталтай бас нөгөө талаар холбоотой. Тэр бол одоо тамхи таталт бол тэдгээрийн үндсэн бас шалтгаан. Ер нь бол ходоод гэц бүдүүн гэдсний уушгины хавдрын өвчлөлийн нэг номер нь тамхи байдаг ш. Шалтгаан тий. Судалгаанууд дээр ч гэсэн. Бид нар чинь тамхит бол уушгинд л муу гэж боддог байсан чинь ингээ бүгд ходоод бүдүүн гэцгээ бүгдэнд нь нөлөөлөд явцдаг байх нь шүү дээ. Тэгээд яг нь ер нь ингээд нийт амбулатори үзлэгийг ингээ харж байхад хүмүүс за би нэг уушгаа үзүүлчихье гэд ороод ирж штэ. Рентген зураг авахгүйсэн миний уушиг ямар байна хараад өгөөч. За за гайгүй юм байна. Одоо уушгины янз бүрийн өвчний одоо хавдрын юм уу сүрье байна уу? За за байхгүй бол явах явах гэж гараад ивчиж байгаа байхгүй юу? За. Тэгэхэд дараагийн хэлж байгаа эмчийн үгийн анхаарлыг юусэн тэгж юу яахгүй. Одоо жишээлбэл танд ийм байна, ингээд чагнаад үзэхэд ийм байна, өөрчлөлттэй байна. Та энэ нэмэлт ийм шинжилгээнд өгмөр байна. А тэрийг юу ерөнхийдөө энэ дээр бол хүмүүс бас үнэлгээгч өөрсдөө ач холбогдол өгч чадахгүй л байгаа. Аа за. Рентгений зураг бол тийм ээ. Айгүй олон жилийн юм уу? За бай гэхэд одоо дараа дараагийн таны одоо энэ зүрх судасны өвчлөл хүндрүүлээд байгаа шалтгаан өөр одоо энэ өвчнүүдийн чинь нэрслүүдийг нэмэгдүүлээд байгаа. Одоо үндсэн өвчин болоод байна гэдгийг ерөөсөн за яг хав тэгж байгаа шинжилгээг хийлгэчихье гэсэн байдлаар ингээд хувь хүн хүртэл тэгж хандж байгаа. Одоо бусад эрхт нь өвдсөн байхад уушиг сайн болвол тэрийг эдгэх магадлал хурдан байх уу эсвэл уушиг муу тохиолдол болохоор одоо эдгэх магадлал нь бага ч юм эсвэл хүндрэл өгөх магадлал өндөр байдаг тийм тохиолдол байгаа юу? Энэ ялгаатай. Яагаад гэвэл уушгины өөрийнх нь ажиллаж байгаа чадамж гэж юм байгаа шүү дээ. Одоо нэг волюмаар одоо ингээд багтаамжаараа агаар дамжуулж байгаа чадвар, урсгалын чадвар хоёр гэдэг ингээ хоёр өөр юм байна. А агаар авч байгаа чадварыг цааш нь нэвтрүүлж байгаа байдал чадамж. Одоо уушгины хөгшрөл гэж ярих нь шүү дээ. Энэ чадамжууд чинь хүчин одоо хүндрэхэд нөлөөлдөг байна. Эмчилгээний ямар ч өвчнийг ялангуяа илэгний, зүрхний өвчтэй бөөрийн хүн маш хурц халдварын үед хэрглэж байгаа эмчилгээний үр дүн бол тамхи татдаг хүмүүсүүдийг тамхи татдаггүй хүмүүсүүд дээр явагдаж байгаа эмчилгээний үр дүн ялгаатай байдаг. Тэгэхээр хувь хүний уушгины өөрийнх нь тогтолцоо чадамж нь чанарын одоо байдал нь өвчнөд авч гарах одоо өвчний тухайн өвчний ямар ч өвчин одоо эдгэрэлт үр дүнтэй байхад эмчилгээний одоо үр дүн сайн байхад бас уушиг маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Хэрвээ тамхи татдаг хүмүүсүүд тамхи татдаггүй хүмүүсүүд хоёрын хооронд эмчилгээний ялгаа тэндээс бол харагддаг. Тэгэхээр тамхи татдаг хүн бол бусад өвчнөр хүндрэхэд илүү ойрхон байна гэсэн үг биш тий? Тийм, тэгээд одоо эн чинь COVID-19 дээр харагдаж байгаа байхгүй. COVID-19-ийн өвчлөлийн үед уушгины нас оролт одоо ямар хүмүүсүүд илүү их нас ороод исэн бэ гэд ингээд үзэхэд тэр хүмүүсүүд бол за уушгины хатгалгаа хүндрээд нас орч, нөгөө талаар уушгины бөглөрлөөр нас орч. Агаар дамжуулах замыг саатал их байсан учраас тэр агаар дамжуулах чадамж, агаарыг хичнээн гаднаас өгч байгаа ч гэсэн эргээд дамжуулах чадамж муу байсан гэдэг нь нөгөө л суур өвчнүүд, уушгины хуучин багтаа өвдөжсэн, сүрээгэр өвдөжсэн, тамхи татдаг, уушгины бөглөрөлт өвчтэй, ер нь уншлагдаж, эмчлэгдэж байгаагүй, эм хэрэглэл тогтмол хэрэглэдэггүй, уушгины чанар муутай л холбоотой. Бас л энэ давж гарах чадамж айгүй муу байсан гэж үнэлгээ бол өгдөж. За, эмэгтэйчүүдийн эмчид бол жил болгон үзүүлээ гэж одоо эмэгтэйчүүдийн эмчээр зөвлөдөө шүү дээ. Яагаад гэвэл омон хүзүүний хорт хавдрын явц маш хурдан учраас жил болгон үзүүлж ижил өөрийгөө урьдчилан сэргийлнэ гэдэг. Тэгвэл уушгины эмчид хүн хэр давтамжтай үзүүлж явах ёстой юм бэ? Ер нь жил болгон үзүүлээ шалгуулж явах ёстой юм уу? Эсвэл нэг 2 3 жилдээ шалгуулж явах ёстой юм уу? Эсвэл зүгээр ханиад хүрэх болгондоо л ингээ бүтэн шинжилгээг нь өгөөд шинжилгээ өгөөд байх юм уу? Ер нь хэр давтамжтай үзүүлэх зүгээр вэ? Ер нь уушгины шинжилгээ бол рентген зураг тий уушгины багтаамжийн үнэлгээг бол жил болгон л үзүүлж байгаа. Уул уурхайн компаниуд эрсдэл өндөртэй ажлын одоо эрсдэл өндөртэй ажлын байранд ажилладаг хүмүүсүүдийн уушгины үнэлгээ чинь 6 сар тутамд хийгддэг. Тэгэхээр тэндээс үнэлээд тодорхой хэмжээгээр энэ одоо өвчин хэдэн хугацаанд одоо эрсдэл цаашаа хүндрэх эрсдэл байна вэ гэдгийг 3 сар хийх үү, 6 сар хийх үү, жилийн дараа хийх үү гэдг нь одоо ингээд урьдчилан сэргийлэх үйлчлэгийн дараагаар төлөвлөгдөж байна. А хувь хүн бол ер нь жил бүр уушгины урьдчилан сэргийлэх үйлчлэгт орж явах хэрэгтэй. Ялангуяа маш их мутаатай газар рентген зураг хүмүүс. Уушгины дээрээс нь одоо бид нэр ковидын дараа бол уушгины бөглөрлийг тодорхойлох шинжилгээ жил болгон хийлгэж байгаа. Бид нар чи яагаад гэвэл зэрэг хувь хүн бол вирусын халдварт жил болгон өрт мэдэхгүй хэдэн удаа өртөж байгаа юм. 1-ээс 2, 3, 4 удаа өртөж байгаа шүү дээ. Томоогийн болон хавсарсан вирусын халдварт хэд хэд удаа өртөд байгаа шүү дээ. Тэр болгон дээр бас уушгины өөрийнх нь үйл ажиллагааны байдал хэвэн үлдэж гин үгүй юу гэдэг дээр бас үнэлгээ авч байгаа. Тэгэл судасны шалтгаантай өвчнүүдийн одоо шалтгаан цус өтгөрөх өвчин гэл зүрхний өвчнүүдийн чинь үндсэн шалтгаан л одоо энэ уушгины бөглөрөлт өвчин гэж. Тэгэл би чи ер нь хөвшил төрөгчөө дутагдаж чинь гэдэг чинь дутагдаад эхлэнэ гэдэг чинь тэгэл үндсэн тэжээлээ авч чадахгүй болоод бүх төрлийн өвчлөл үүсэх магадлалтай. Ер нь шинэлээ юу ийм аппарат тоног төхөөрөмж айгүй сайн ийм технологи сайн хөгжсөн ийм үед бол тэгээ дээрээс нь онцлогоо сайн хийгддэг болсон үед бол та хичнээн цаг зав муутай ч гэсэн энэ багц онцлогоо болон энэ уушгины тодорхой эргэтэн чиглэсэн өөрийнхөө эрсдэлтэй гэж үнэлж байгаа энэ одоо эрүүл мэндийг үнэлүүлж явах хэрэгтэй, уншилж явах хэрэгтэй. Тийм ээ. Тэгжээж л бид нар дараагийн одоо өвчлөлийн бас одоо хамгийн гол нь эрсдлээс нь сэргийлж эмчлэх боломжийг хайж ийн л гэсэн үг шүү дээ. Энэ дан рентгений зурагч нь одоо гайгүй гарлаа гэдэг энэ бол дангаараа таны уушиг оншиж байгаа хэрэг биш вэ. Бусад шинжилгээнүүдийг өгч жагаад уушигч үнэхэр зүгээр үгүй юу гэдгийг одоо уг нь бол хариугаа авах ёстой байхад рентген ам чинь ингээл бусдын хүмүүс сонсгоо ичдэг юм биш үү ер нь бол тий масараа. За тэгэхээр тэгж болохгүй юм шүү энэ подкастыг өнөөдрийн подкаст бол маш үр дүнтэй болж байна гэж бодож байна. Яагаад гэвэл хүн амын дунд одоо нийтлэг байгаа бидний одоо хайхрахгүй яваад байгаа. Тэгсэрнээсээ 5 10 жилийн дараа таны эрүүл мэндэд маш ноцтой асуудал үүсгэж магадгүй энэ шинж тэмдгүүдийг яаж оншилж, яаж эмчлэх вэ гэдэг талаар ярилцлаа. Ингээд өнөөдрийн дугаарт оролцсон Нарийн амжтай маш их баярлалаа. За баярлалаа.